Аалия чи жигнэсээ Эдрейнийг залхаан цэрлүүлэх гэж байгаа юм биш үү зүйтэй? Би Аалия биш. Би бол хатагтай Wi-Fi. Бидний замд хөндлөх гэсэн хинт ч болов хатуу шийтгэд оноо. Wi-Fi чамд шийтгэх боломж олдохгүй. Холболтыг ч салгах цаг болж. Сансрын холболттой үед наад санаа чинь бүтэхгүй л болов уу? Бид англиун гүнж таны мэдэл Хатагтай цохыг бариад ав. Дараа залгана. Хаачих гэж байгааг чинь мэдэж байна. Натали, Эдрейнийг үеэлээс нь хол аюулгүй газар аваач. Гар утсыг үлдээхэ мартва. Явцгаа Эдрийн. Зураг авалтанд орох болчихлоо. Одоо юу? Филипп чи надтай хамт явах уу? Аав чинь ганцаараа иргэсэн. Түргэлж үз. Чамайг шийтгэх цаг болж мөөдгүй. Хоёулаа юм уу? Очрыг олчихлоо. Хоёр Эдрийн байсан юм байна. Сайн санаж илгээсэн бичлэгний хариуд санаанд багтамгүй муухай хариу ирсэн нь ийм учиртай байж. Хин чин жинхнийгээ дөөрэж увайгүй үйлдэл гаргасан юм? Юун бичлэгний тухай яриад байгаа юм бэ? тэдний юу яриад байгааг үнэхээр ойлгохгүй байна. Та хоёрын нэг чинь Эдрийг адгийн муу болгож харагдуулах санаа өвөрлсөн. Миний үеэл Феликс буруутай. Тэрний хийсэн хэрэг. Өөдгөө замтай хүүхдүүд л төрүүлж хавалдаг. Чи Феликс байх нь. Эдрийн чи яаж байна? Эдрийн гисэн үү? Наадах чинь Феликс муу юм уу биш юм уу? Та нарын юу гэж бодож байна? Тэр болж таарлаа. Тэр Феликс юм байна. Ойртох гээд үзэлдээ. Та нар гоорчлаа тэнгүүдээ. Эдрээ үеэлийнхээ төлөө өөрийгөө золиослж байгааг ойлгосонгүй юу? Агта хүлээ. Би ямар ч буруу юм хийгээгүй. Тэр бол гол буруутан. Гэхдээ Үнэн дээр их хялбар шүү дээ. Хөгжилдөж мэддэггүй ма да. Жинхнийг хайж байгааг л тэгвэл сайн харж бай. чамайг хашраах цаг ир цаглахгүй жаалаа. Үг хэлээ мэдэрээ те. Сахилахгүй огтоо. Тэр өөдгөө бислэг чиг яагаад аврах гэж оролцсноо тайлбарлаад өгөөч. Чи бид хоёр сайн талын баадруу ч үү дээ. Тэнгис суух цаг бишээ. Лэг савраа гаргацгаая. Битгий санаа зов. Эхлээд чамайг аюулгүй газар авааччихад би тэдэнтэй уулзраа болно. Чи энд аюулгүй. Хатагтай цохоо. Хүлээ. Би үргэлж чамайг хайрласаар ирсэн. Юу? Би үнэн үү? Дургу үзэхгүй бол явахаас ч өмнө чамайг жаахан зөргижүүлж болно үсттэй. Байцаараа юу? Үгүй. Үгүй гэдэг үгний аль үсгэн чамд ойлгогдохгүй байгааг хэлээд аль.